Сайн байцгаана уу? Чиглэл компани үйлдвэрлэлийн албаны дарга Соломдорж байна. Манай компани нь дотооддоо 30 нэрийн 130 гаруй төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Бид 2023 онд одоо бүтээгдэхүүний нэр төрлөөр нэмэгдүүлэхийн үүднээс 5 бүтээгдэхүүн шинээр үйлдвэрлэхээр болсон. 2023 оны 1 сарын одоо босгон дээр бид нар одоо ариутгачаа дөрвөн төрлөөр үйлдвэрлээд 188, 288, 380, 438 гэсэн дөрвөн төрлөөр үйлдвэрлээд борлуулахад бэлэн болоод байна. Ариутгач одоо үйлдвэрлэх гол шалтгаан гэх юм бол одоо манай Монгол улс одоо дэлхийд ходоодны халдвараар нэлээн дээгүүр тэргүүлэх байранд явж байгаа. Үүний гол шалтгаан гэх юм бол одоо дутуу ариутгасан аяга таваг халбага сэрээнээс болдог. Одоо дутуу ариутгасан юу гэхээр монголчууд болохоор нөгөө нэг ингэж боддог л даа. Халуун усанд угаагаад угаалгын нутгаар угаачих юм аяга тавгийг ариутгаад ингэж боддог. Тэр нь бол нэг 40-50% л нэм бактерийг устгадаг байгаа. Бид одоо энэхүү нэм бактерийг устгах үүдний бүрэн одоо 99.99% устгах зориудаар одоо энэ ариутгачийг санал болгож байна. Энэ ариутгач маань болохоор кварцын гэрлээр хатаагаад ионы гэрлээр ерөнхийдөө ариутгаж өгдөг ийм бүтээгдэхүүн байгаа. За, манай ариутгач маань энэ 438 литрийн ариутгач байгаа. Хоёр хаалгатай. Ингээд дээд талын хаалга нь ингээ явах юм бол энэ хамгийн дээд талын тавцан нь болохоор нийт таван тавцантай тавиуртай. Энэ нь болохоор нээржин ийм тавиур байж байгаа, зэвэрдэггүй ган. Тэгээ энэ талын жижиг юм нүхтэй юун дээр нь тавиуран дээр болохоор халбага сэрээ, тэгээ хутга зэрэг нөгөө жижигхэн унах зүйлсийг бол байрлуулна. Дараагийн энэ юун энэ тавиурууд дээр болохоор одоо томоохон аяга таваг, тэгээд юу ариутгах зүйлүүдэд шидэн эдлэлүүдэд тавьж өгөх хэрэгтэй байгаа. Тэгээд бидний ариутгачийн маань одоо нөгөө арчиж цэвэрлэхдээ болохоор сеткнүүд маань бүгд ингээ автдаг. Тэгээ хамгийн гол нь нөгөө нэг шүтлэг хүчлэлэг тийм юугаар арчиж цэвэрлэж болохгүй. Зүгээр чийгтэй юу даавуугаар арчаад цэвэрлэх тийм тохиромжтой байж байгаа. Тэгээ бидний юу ариутгачны юу нь одоо хүчин чадал гэх юм бол ерөнхийдөө нэг гурван ширхэг юм юутай кварцын гэрэлтэй, нэг ширхэг кварцын гэрэл 0.3 кВт буюу гурван ширхэг кварцын гэрэл 0.9 кВт цагт зарцуулдаг. Тэгээ дээрээ нэг ширхэг ионы гэрэлтэй. Тэгээд тогонд болохоор бүх ариутгачнууд маань бүгд 220-д ажилладаг. Тэгээд тогонд залгахад бидний улаан гэрэл асаад ажиллуулж эхлэхэд энэ ногоон гэрэл асаж байгаа. Ингээд юугаа дарахад одоо ингээд ногоон гэрэл, хоёр гэрэл асах юм бол хэвийн ажиллагаатай байна гэсэн үг. Тэгээ ингээ ажиллуулад эхэлсэн тохиолдолд юу ариутгач маань шууд юу гингууд одоо тэг кварцын гэрэл маань энэ кнопыг эргүүлэхэд ажиллаж байгаа. Тэнгүүтээ энд нэг товч байгаа. Энэ товч маань хаалгаар дарагдаад энэ болохоор ионы гэрлийг ингээ хаалга хаагдсан тохиолдолд ионы гэрэл маань ингэж ионоор ингээ ариутгах эхэлдэг гэсэн үг. Тэгээ ерөнхийдөө энэ цагийн баада буюу цагийн эрлэнээ ингээд бүтэн ингээ эргүүлэхэд 60 минут буюу нэг цаг явна. Тэгээ хамгийн багадаа нөгөө нэг аяга таваг ариутгаад энэ дотор дүүрэн хийцэн байхад 60 минутын дотор ариутгаж дуусдаг байгаа нэг цикл нь. Тэгээд дуусгаад 10 минутын дараа, 15 минутын дараа. Тийм. Тэгээд аюулгүй ажиллагааны үүднээс ерөнхийдөө одоо бидний тэр кварцын гэрэл одоо ингээ улаагаад ерөнхийдөө халдсан байна тий. Энэ хамгийн наад талд байж байгаа энэ юу маань болохоор нөгөө юу гэрлээ ерөнхийдөө нөгөө нэг ингээ аяга таваг хийхэд нөгөө хагарахгүй гэсэн үүднээс хамгаалт маягаар хийгдсэн юу байж байгаа. Тэгээд шууд залгангуут энэ 70 градус дээр өөрөө шууд ариутгаад нэмэх 70 градус дээр ариутгаад хатаагаад эхэлчихдэг гэсэн үг. Тэгээ одоо ингэхээр манай ариутгач маань ажиллаж байгаа. Тэгээ ариутгаж дууссаны дараа 10-аас 20 минутын дараа ерөнхийдөө хаалгыг онгойлгоод аяга тав юунуудээ ариутгасан аяга тавгаа гаргаж авах боломжтой. За, аяга тавгаа одоо ариутгаад ийшээ үзүүлээд ингээд ерөнхийдөө аяга ариутгачаа залгаад тогонд улаан гэрэл асцсан байгаа. Тэгээ авчирсан аяга угаасаа аяга тавгнуудаа ерөнхийдөө одоо юугаар нь шилэн болон шаазан хуванцар аяга тавгийг бол ариутгах болохгүй. Яагаад гэхээр энэ дотор нь 70 градусаар халж байгаа болохоор ямар нэгэн тийм хуванцар юм дээр бол юуг байгаа. Шилэн шаазан төмөр нээржин аяга тавгнуудыг ариутгах боломжтой. Ингээд. Тэгээ бидний одоо энэ дээр ингээд бүтэн ингээд яг цикл буюу нэг цаг маань эхэлнэ. Ингээд асааж ирэхэд ногоон гэрэл маань асаад одоо кварцын гэрэл маань хатааж эхэлж байгаа гэсэн үг. Цагийн дараа бид тэр хаалгаа онгойлгоод явах. Энэ хаалгыг онгойлгоход ерөнхийдөө юу байж байгаа? Энд нөгөө ионы гэрэл буюу бидний хэт ягаан туяаны гэрэл гэж байж байгаа. Тэр ионы гэрэл маань энийг ариутгаж байгаа. Тэгээ ингээд хаалга хаагдахад ионы гэрэл маань одоо ажиллаад энэ дуугарч чинь тэгээ ингээд шир гээд дуугарч байгаа. Ингэж ариутгаж эхэлж байгаа гэсэн үг. Гэтэ ионы гэрэл маань агаартай холилдохоор шууд хүчил төрөгч болдог болохоор тийм хүний биед ямар нэгэн хор хөнөөл бол байхгүй. За, бидний нөгөө аяар таваг ариутгачдаа юуг ариутгах боломжтой гэвэл одоо бид ингээ энд хийгээ үзүүлсэн байна. Жишээлбэл, одоо ингээд хутга, халбага сэрээ, тэгээд одоо нээржин аяга таваг, тэгээд шаазан шил гээд эдгээр аяга тавгуудыг хийхэд бол бид нар ариутгах боломжтой. Харин бусдаараа нөгөө хуванцар аяга таваг хийх, хуванцар одоо power enter зүйлүүд хийх юм бол ер нь бол 70 градус дээр жоохон хувираад өнгө мөнгө үнэр орох магадлалтай. Тэгэхээр бол дандаа шил шаазан эдлүүд ариутгах зориулттай байна. Тэгээ бидний энэ ариутгагчин дээр гардаг эвдрэл гэмтлийн талаар гэх юм бол ер нь юу эвдрэх магадлалтай вэ гэхээр одоо шил шаазан аягнуудаа хийхдээ ингээд болгоомжтой хийхгүй бол тэр ард нь байгаа тэр кварцын гэрэл маань ерөнхийдөө нөгөө хүчтэй юмаар цохиж мөхөх юм бол хагарах, эвдрэх магадлалтай. Тэгээд хоёрдугаарт энийг хамаагүй ер нь мушгаад, чанга мушгаад энд нь ингээд тулт нь тулцсан байж дахиад эргүүлэх юм бол одоо бидний цагийн хэрлээ буюу баадан маань эвдрэх магадлалтай. Тэгээд ер нь бол нөгөө энд тэнд тавихтаа болгоомжтой явахгүй бол хаалга үүдээрээ юм цохиод явах юм бол хаалга үүд маань эвдэрч гэмтэх бас магадлалтай байж байгаа. Өөр бусдаар энэ дээр эвдрэх зүйл бол байхгүй. Тэгээ манай компанийн хувьд бол энэний бүх сэлбэг эд анги бол бүгд байж байгаа. Тэгэхээр биднээс буцаагаад одоо нөгөө нэг засвар энэ тэр хийх бол бүрэн боломжтой гэсэн үг. Анхаарах зүйл гэх юм бол одоо нөгөө агчид цэвэрлэхдээ бол ер нь нойтон юм уу шатамхай зүйл. Тэгээд нэг бол угаалгын унтаг мунтгаар арчиж цэвэрлэх хориотой. Тэгээд дээр нь одоо энэ тавцан энэ тэр дээр нөгөө нэг халах юу хуванцар эдлэл мэдлэл одоо нөгөө поднос модноос тавьж хүнд даац юмнууд тавих бол хориотой байж байгаа. Тэгээ хамгийн гол нь <clears throat> зориултын бээлий өмсөөд дараа нь нөгөө нэг ариутгаж дууссаны дараа буцааж гаргаж ирэх, түлэгдэхээс сэргийлээд. Гадагшаа бас энэ халт өгдөг учраас, тэгээ халдаж байгаа учраас болгоомжилж бээлий өмсөөрэй. За, одоо ингээд яачих вэ? Зогсоож байгаа цаг яагаад? Өнгө нь өөрчлөх. Одоо тэнгуү чи нэг цаг болсныхаа дараа тий унтраачаад зүгээр аяг таваг авахгүйгээр байлгаж бас болно. Аа. Одоо бид ингээд цаг юу байцсан байж байгаа. Тэгээд цагийн дараа ерөнхийдөө аяг таваг маань ариутгахтаа дуусна. Ариутгахаа дууссаны дараа аяг тавгаа гаргасан ч болно, энэ дотроо ер нь байлгаж байсан ч болно гэсэн үг. Ямар нэгэн тоос шороо ийшээ орохгүй. Тэгээд нөгөө 70 градус дээр ариутгаж байгаа болохоор бид нарыг ариутгах явцад хаалгуудыг онгойлгоод явах шаардлагагүй түлэгдэж юу байхаас болгоомжлон. Тэгээ ерөнхийдөө нийт гадаргуу нь бол одоо шилэн гадаргуу байгаа. Ерөнхийдөө 70 градус гэхэд гадна гадаргуу дээр нэг 30-аас 40 градусын халах ер нь магадлалтай. Тэгэхээр түлэгдэхээс болгоомжлоод ерөнхийдөө ариутгаад эхэлсэн тохиолдолд очиж дахин дахин хаалгыг онгойж нээгээд шаардлага байхгүй. Аяг таваг ариутгагчийг маань одоо арчиж цэвэрлэх байна л да. Одоо юу зөвхөн өөрийг нь. Тэгэхэд бол зүгээр чийгтэй даавуугаар зөөлөн одоо элгээ алчуураар юм арчиж цэвэрлэх юу те. Түүнээс одоо нөгөө нэг хүнсний зориултын одоо юу гэдгийг хүнсний зориултын нөгөө нэг саван бок мокоор ингээ угааж цэвэрлэх юм бол ерөнхийдөө дараа нь аяг таваг угаахад хор хөнөөлтэй байх талтай. Тэгээ хүчлэг, шүлтлэг тийм юугаар аяг таваг угааж юу энийг цэвэрлэж болохгүй. Тэгээ дээрэс нь юу гал тэсвэргүй ойрхон ингээ газ маз байрлуулах, дээр нь хүнд зүйл байрлуулах энэ тэр дээр бол энэ ариутгагчийнхаа нэг эвдрэл гэмтэл бол нөлөөлөх талтай.